Дөч гарна насны нэлээд зовлон үтсэн маягийн хөгшин ир шуудаага үрсэр элдв газраар л явна. Үнэн ч найз нь шахуу болсон урагдаж ганц шуудатаагаа ч юм уу эсвэл өөрөө өөртөө ярилцах нь мангардуу ч юм шиг харагдуулах нь тэр. Нүднийх нь галцааг унтарч хувь тавилантайгаа нэгэн дэвлэрсэн байдалтай. Эд хийж бүтээх насандаа шуугуулж явсан хүн шиг харагдана. Өндөр нуруу шархалт сорвцсон том гар жулдраа нэгэн байгаагүй нь илтгэх шиг. Гудамж метрлэн нилээн алхасны эцэст хоёр ширхэг пиавны шил, нэг архины шил олдож өөрч яваа шуудаанд чол хийтэл шидчгээд цааш алхаллаа. Гадаа тэсгэм хөтөн өмссөн күртг нь урагдаж пүүжин цоорсон байдлаас ажил их л даарч байгаа нэлт. Гэсэн ч түүнд шуудатайгаа дүүртэл шил лаас түүхээс өөр сонголт байхгүй. Амрууга хийх юм болохгүй бол өнөө шөнийг хэрхэн өнгөрүүлэх билээ дээ. Хөгшин ир. Яй, зөвөн байна шүү. Ганц Instagram-а олж авахгүй бол хэцүү гин. Цагийн сайхан цайлэгжил явлаа. Насны эцэст хог төөж амиа зогоох юм гэж зөөдөлсөн ч үгүй. Үхийгээд үхэж болдгүй. Андрийгээд аргаа болохгүй. Гудамжны нохоо итал амьдарч байна. Хинээс бурууг хайхав те. Хохмоо толгой өөртөө л гомдож ав. Заяа чин тэр. Хогч нь. Сайхан хань өр хүүхэд гэр оронгоо балга гарих гудамжны амьдралаар сойсон миний л тэнийх гэж амандаа бувтансаар цааш алхална. Өдөржин шахуу өөрийгөө зүхэж явсны эцэст шуудаага дүүргэж санаа намар бололтой. Энэ хэдийгээ гяс тушаачаад хонох газар олох минь. Цуцаж ядсан хөлөө амраах зурд хажуугийн төөцнөөс ганц годгорд хям шүнийг аятаахан давчих Instagram-а хөдөлж авлаа. Бас болоогүй. Хэдэн ширхэг байгуулах юм нэмж ав. Хөдөлтөгч бүсгүй хулгай хийх вэ гэсэн сэжиг бүхий харцаар байгаад л гаргав. Энэ харц хулгайч минь зайл хоолд юугаа хулгайлах гэв гэсэн үгсийг сүүлийн хэдэн жил сонссон болохоор бараг л дүжирч орхиж. Нэгэнт хот даяараа нам гүмболжээ. Айлуудын яндангаас утаас авсан хааны ноход борголдож зарим айлаас хүүхдийн час хийсэн уйлах чимээ тод сонсогдоно. Харанхуу гудамжаар алхаж яваад нүд дүүрэн нулимстай бүсгүй хижээл насны согтуу ирийн гараас бултаж буй эмгэнэлтэй дүр зургийг олж үзв. Хэдийгээр туслах сэтгэл байлаач. Эвээ чаавас. Миний асуудал биш юм гойно. Нэг муу гудамжны яс арьс болсон амтан тэр том баг залуугийн өмнөр орж ясаан тараалгаад юухгүй зүгээр. Гэд хажуугаар нь юу ч сонсоогүй, хараагүй мэт өнгөрлөө. Хөөрхий бүсгүй туслаач гэсэн горилгын харцыг хэд хоногтоо л мартгааргүй болох шиг. Орилох, уйлах дуу чимээ нь холдож өмнөөс их хотын гэрэл гэгээ ухтлаа. Шүн болсон ч өдрийн имшгэл гэгээтэй энэ газарт машины элдв туу тасарна гэж үгүй. Ёстой архуу залуучууд эн тэнд орилолдож баар цэнгэний газрын төс дуу хангинах нь энгийн л үзэгдэл. Өндөр цүндэрлэгдсэн байшин барилгуудад гэрэлтэй, гэрэлгүй цонхнууд олон. Жаргалтай, жаргалгүй гэр бүлээр дүүрэн том хот. За байц. Жаахан нам гүм газар болоод амарч авъя. Хотоод минь хоол нэхэж орлоод хэрэг алга гэж. Өнөө хижээл ир бодон. Булан тойроод өндөр байрлагын өмнө талын сааданд өвгтгөгчдийн амран суудаг суудал дээр суунгаа. Зууддаж авсан ганц гутгархийн амраа даруулчаад хотоодныхын гомдлын мөрийг барагдуулав. Хажуу халаасандаа гараа хийж ганган цагаан авч амандаа зуулаа. Ингрийнхээ халаасыг тэмтрээд хайж байгаагаа олсонгүй.
Бага бүхэл халаасаа ухаж хэдийн ширхэг чүдэн золов. Хэрхэн асаахаа мэдэхгүй эргэн тойрны хэсэг ажилласнаа. Ухасхийн босоод хажуугийн гэрлийн шонд хүчтэйхэн зураад л гал гаргаж ганган цагаана баагуулхан тэр. Зовлон дундах хэсэгхэн жаргалч юм шиг. Гэхдээ юм нэгээр дуусахгүй гэдэг биш. Харин нэгээр дуустдаг гэдэг энэ амьдралын зарчим болцоход байгаа. Ганган цагаана байгуулж суухдаа өөдөөс харсан нэг давхрын хайлыг хэсэг ажил суув. Налах хүүхэдтэй залуу хосуудыг харах зурт залуу насныхын амьдрал нүднийх нь урд зурсхийх шиг л болов. Хүүхэд нь өвцөн бололтой. Ээж нь тас тэрч гисэн. Хоёр тийш холхино. Нөхөр нь яхаа мэдгүй л утас бариад иш тийшээ залгаад байгаа бололтой. Энэ хоёрыг харж хэсэг суух зур ганган цагааны утаа нүүрөөд цогж эхэллээ. Тавилга гээд байх юм байхгүйгээс нь харвал өөрсдийнх нь гэр орон биш бололтой. Хөгшин ир. Амьдралаа гэж хаттуухан дамжиг шүү. Яаж шуухан нэг барах ёстой юм бэ? Хөөхий залуус. Хэдийд нь мөнгө болж, хэдийд нь байр савтаа болно доо чаавас. Бодол дундаа хөөрж байх зурд өнөөх хоёр хосыг тачхантал загинсан бүдүүн аваа орж ирээд л учир зүггүй мөнгө нэхэж эхлэв. Түрээсийнхээ төлбөрийг өг. Наад хүүхэд чиг юма дугаа олгооч. Арчаагүй юмнууд өөрсдөө яая гэж байж гэж зандарч байгаа нь тэр том байраар л нэг сонсогдох шиг. Энэ үйл явдлыг харсан хэний ч дотор ард засгиймээр инэрэнгүү бус үйлдэл байлаа. Хинч хаанаас нь ч харсан тэд бас л гэр оронгуйчуд. Шуудаа үрж гадуур хондыг надаас ялгаатай тэдэнд багч гисэн найдвар байна. Залуунаас ажил амьдралаа өөд татах гэсэн итгэл бас ирээдүй байна. Цаг хугацаатай ч хүмүүс. Залуу хүүгийн амьдрал дөнгөжөл эхэлж байна. Магад 10-20 жилийн дараагаар түүний амьдрал хэрхэн өрнөхийг хинж таашгүй. Нэг бол зовлон бэрхшээлийг даваад сайхан амьдрна. Нэг бол өнөөхөл архины боол шуудаатай нөхөрлөгчдийн игнэнд илсэн. Жаргал зовлон ээлжлэхэн дамжиггүй хорвоод тэр бүх асуудал бэрхийг сэтгэлийн хат ирээдүйд итгэх итгэлээр даван гарах хэрэгтэй бас шаардлагатай. Яагаад шаардлагатай гэж? Яагаад хэрэгтэй гэд орхиогүй? Учир нь хэрэгтэйгээд энэ орчлонгийн зовлон өөртөөгөө эвлэрүүлээд ойлгоод байвал арих шуудаатай нөхөрлөгчдийн гишүүн болж хуурна. Тиймээс ямар ч асуудал байлаа гэд даваад ард нь алт байгаа гэд итгээд зүтгэл хэрэгтэй. Өнөөх хосыг хатаа хүн үгэлж учир зүггүй мөнгө нэгсэн авгаа хаалгыг нь тас хаах үед залуу цонхныхын дэргэд зогсов. Тайвшрал ирсэн хэсэг хором. Магад цонхны цаана өөрсдийг нь ажиж суугаа хинэнийг анзаарч л байгаа. Тамхи хаяа нэг сорон үнсийн хуруугаараа цохон унгах гэр оронгүй. Цаашдаа ямар ч ирээдүйгүй, зориггүй, хөгшин нэрийг хараад юу бодож зогсоо бол? Хөгшин нэр эш мөхөд болдогсон бол туслахсан гэж уртаар санаа алтан бодлогшрон. Энэ өвөр толгойг харж юу хийх нэвдэ? Эхнэр хүүхэдтэй л өмг төшигтэй яваараа даа дөө минь. Гэр оронгүй байлаач чамд залуунаас ирч хүч чинь чиний дотор хүчтэй байгаа болохоор томоос том найдвар чамд байгаа. Гэсэн бодолд хөөрч байх зурд хүү түүний бодлыг уншсан юм шиг л эргэн хараад хүүхдийнхээ зулааг удаанаар унсээд эхнэрээ чангаас чанга тэрхэн сэтгэлд дулаахан мэдрэмжийг төрүүлхэн тэр. Хөгшин нэр. Энэ өндөр барилгад олон гэрэлтэй цонх харагдана. Харин хэдэн ийм амьдралаар амьдарч байгаа бол доо. Хөдөлмөрл. Ирж хай, тогш. Хөдөлмөрлсөн ирж хайсан хүн бүхнээ авдаг.
Харин залхуурсан хүний амьдралаас байгаанд хүртэл авагддаг бичигдээгүй хуйлтай хорвоо. Найруулагч, нийтлэлч, их дэлгэр.